Баярлалаа. Зөндөө их баярлалаа шүү. Их баярлалаа. Урт удаан наслаж хамтдаа олон олон жил байгаарай гэж хэлье дээ. За танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За. Ажлын сайн байна уу? Аа. За юу нэм энэхүү цэцгийг танд илгээсэн. Тэнхүү жимсний багцыг авч илгээсэн. Та ингээд доороос нарах болдгийг гэсэн. За үүн дотор танд байна захидал бичиж илгээсэн баг. За үүнийг болохоор хинээс вэ гэсэн чинь чиний эрх хайр наран цэцгээс гэж хүнээс ирсэн байна. За тэгээд энэхүү захиаг бид уншаад тэгээд эрхэм хайр цэцгийн дорждоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Бид хоёр хэдий хожуу нэгний олсон ч хэдийн 2 жилийг маш их аз жаргалтайгаар дурсамж дөрөв өнгөрүүлсэн байна. Хайр чи бид хоёр ярьдаг да бурхан бид хоёрыг учруулсан гэж чаашдаа урт удаан цаг хугацааг дурсамж бүтээж яг л анхны шигээ өдөр бүр нэгэндээ шинээр дурдлаж өнгөрүүлэн шүү. Сайндаж муудаж муухай үг хэлж гомдоож байсан нь үнэн сэтгэлийг биш түүнийг минь уучлаарай хайрт минь. Сайхан бүхнээ сэтгэл зүрхэндээ нандинан хадгалж байна шүү. Хайрт минь буруу эрхэлж болчмгүй хэлсэн үг үйлд бүхнийг минь уучлаарай. Чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Бас ажлаа болгоомжтойгээрээ наран цэцгээс. За энэ гой загтал маань тэнийг маань хаяглал ирсэн байхаа. За тэгэхээр та маань мэдлэгээ төвшөөсөн хайртаа бас юу гэж хэлмээр гой сэтгэлийн үг хэлэх боломжтой. Тэгээд энэхүү мэдлэгээ маань хувь чадвар буюу та хоёрт маань очих болохдоо бас гоё урмын үг хэлэх боломжтой байна. За тэгээд дээрс нь гинтийн байв уу, ийм мэдлэг ирнэ гэж бодно уу? Наа бодсонгүй тэгээд баярлалаа. Зөндөө их баярлалаа шүү. Их баярлалаа. Урт удаан наслаж хамтдаа олон олон жил байгаарай гэж хэлье дээ. За. За тэгээд танд ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд та хоёртоо энэ хороогийн аз жаргал, баяр баясгалан, амжилт бүтээл тэр сайхан зүйлс өргөж та хоёрыг мань дүүрэн сайхан бэлгэж авах байна. За баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа. Өнгөрч